Хонгор минь subscribe дараарай. Надад аймар яг дөнгөж жинхэнэ өчигдөр яг болсон явдал би нэмэх 30-тай заа юу. За. Халуухан төв. Би ингээ гэртээ шиша татаа сууж байсан байхгүй юу? За. 11:30 болж исэн. Тэгсэн чинь нэг нодны нэг тэ уулзаж исэн тэгсэн мөртлөө кекс болоогүй хүүхэн над руу чат бичдэг. Гэхдээ чатандаа нэг яг үг мүгээ буруу бичсэн. Жоохон ууцсан байсан байж тээ. За. Тэгэнгүүт нь com come туул garden гэж. За. Тэр нь би тэгээд яах юм гэсэн чинь just come, just come гэдэг алдаатай англиар бичээ заа юу. Just come. C U M байгаагүй юу? О биш U байгаагүй юу? Тэгээ би юу Туул garden руу очсон. Тэр чинь тэнд аймар томтой парти болсон нөгөө нэг тэ хайруулын юу болсон би тэрний хажуугаар яг тэнд нөгөө нэг тэ нэрийг хэлмээргүй нэг тийм хайруулын тав янз бүрийн тэ нэг тийм бүтээгдэхүүнүүд тэ сүлжээгээр зардаг. Тийм тэр компани ивент болсон. Сүлжээний аа за. Тэгээ гараашин дээр нь яг зогсоол дээр нь баахан хүмүүс байсан. Харин баахан аниа нар байсан юм аа тааш. Тэгээ би намайг хүн танихгүй ганцаараа маск зүг гэж байсан. Тэгэл яаж яхад нөгөө хүн рүү залгаж байгаа байхгүй. За би энэ таксинд сууж гэсэн чинь би яг үүдэн дээр байна. Гараад ир тэгэл маска зүүгээд гарсан да. За тэгээд Тэгэл манай гэрт очиол. Тэгэл манай гэрт чинь нөгөө юу лифт байхгүй шүү дээ долоон давхар тийм ээ. Аа. Чинь би нэг хүн чинь би лифтээр гарч намайг үүргээд долоон давхар ингээ үүрсэн шүү дээ. Нээрээ үүрсэн заяа. За. Тэгэл манай гэрт ороод тэгэл нэг манай буйдан дээр сууж байгаа байхгүй юу. Аа. Тэгэл хажууд нь суусан байсан чинь над руу харангуутаа. За цамцаа зайл. За. Үгүй дээ. Тэгэнгүүт нь би за ингээ За гэж. ингээ цамцаа зайлчихлаа. За. Тэгэнгүүт нь би нэг гэрлээ унтаарсан байсан байхгүй тий. За. Гэрлээ асаа. За. За. Гэрлээ асаачихлаа. За. Тэгэнгүүтээ өмдөө тайл. За гэдэг. Зан гэдэг. Хөөе. Зан. Тэгээ би тайлсан заа юу. За. Наа чи бүр Одоо төсөг гэдэг. Төсөг гэдэг. Тэгэнгүүтээ намайг мундаж байхгүй. Тэгэнгүүтээ намайг ингэдгийг. Тав тавч гэлээ. Би хүнд хэлэхгүй гэж хэлдэг. Би чи бүжигсэн. Би харин нөгөө ямар дуугаа сонгож чадахгүй. Наа чи харин өстө. Ямар аймар дүүх вэ? Тэгээд бүжиглээ дараа нь юу болсон бэ? Тэгэнгүүт одоо би бүжгийн тугал бүртгэлээ гэж аахгүй юу? Бүжиг? Бүжгийн дугуйланд маань бүртгэсэн шүү дээ. Одоо гоё бүжиглж сурахаас. Хэрэгтэй юм байна. Бүжгийн дугуйланд бүртгүүлсэн. Тэ? Тэгээ кекс хийгээгүй юм тий. Аа хийсэн л дээ. Аа ёо. Гэтэ бүр аймар тийм юутай аймар хүнийг тийм дарангуйлдаг хүүхэн юм байлээ. Аа хийж байхдаа ч гэсэн дарангуйлж. Хийж байхдаа ингэнгүүтээ хөшөөж ирэн. Тэгэнгүүтээ за ингээд ингээд түлхэнгүүтээ за болж яг саяных шиг. Жа арай жоохон хурц арай жоохон ширүүн заа юу. Тэгэл. За. Одоо дээр, одоо доор. Ой ой яг тэгсэн заа юу. Хажуу тийш, хажуу тийш. Яг тэгсэн. 100 100 100 наана 100 наана 100 наана. Одоо жоохон хүчлээ. Хүчлээ, хүчлээ, хүчлээ. Ой. Жоохон чиглүүлээж нааш хуурай шүү дээ. Нааш хуурай шүү. За зүйтэй нүлэм нүлэм. 100 100 услаад услаад. Аа зү наа чи аа би наадах чинь л яриад байна. Наадах чинь л яриад байна. За одоо бүжиглэ гэж. Яас нэр ширээ тэ. Тэр тэгтээ нилээн одоо 30 гарцсан хүүхэн юм уу тий? Аа 30 гарсан. Би өчигдөр нөгөө хальт тийшээ River Garden-ы цаашаа нэг тийшээ нэг хальт зүгээр машинтай хальт салхилчаад ирсэн байхгүй. Тэгсэн чинь гадаа нь баахан эгч нар л яваад исэн. Тэгээ би бүр гайхаад энд одоо парти болж байгаа юм бах та гэдгсэн чинь дан хүүхнүүд л яваад байх юм. Тэгээ би бүр гайхаад нилээн аниа нар байх шиг. Дандаа даадаг аниа ивент 2020. Йоо. Саяны дүүх чинь гэхдээ аймар дүүх. Зарим талаараа бас нэг бас надад бас учирч ирсэн юутай бас ойлгоод байхгүй. Одоо дээр одоо доор. Бараг нэг хүн байсан юм шиг надад. Арай гүй. Монгол жижиг шүү. Тий. Тэ азар бас. Тийм шүү. Намайг үгүй биш ээ. Subscribe дараарай.